Zaki melakukan pelanggaran kepada Kodar. Riohe bermain lumayan bagus, paling ketika bermain di depan kita lihat bagaimana pergerakannya, manuvernya, aksinya cukup membuat penjaga gawang Hilmansa jatuh banget. Lebih bagus main di duel tadi dengan 2-3 pemain yang berbayang. Para bagi Sisi Jakarta. Riohe, ada ruang kali ini. Ямар ганган зөвлөлтөө өгчтэй гэсэн голыг улаан хэсгийн фалконцог оруулж байна. Сиамия захийн зөвлөлт. Тэг сажа. Үжиг пада Рио Хей мэлэмэр ке сүлэт. Тэгэхээр ерөөсөө л нэгч төрний температур хоцны ч юм уу. Тэгэхээр хоцны бид бүгдийн айл хөөстэй спонсор болж байна. За Батэрд наваа тойруулсан. Мофиндра. Juga disiapkan sebenarnya menggantikan Andre. Зүгээр. За нэрдэн тогтгоо эрдлүү өгч байгаад Ааш хогс намжуулт ногтгоор дүрэм мөм гарсаа урагшаа батчиг гараад ирсэн. Сааны сүдэ. Ирвут сааны сүдэ. Тосно та зүйд болох. Бүгдэд хөдөлмөрийн спортыг одоо танилцуулах энэ зорилготой төлсөө. За дүр зөгсөн. Рюхэ Миязаки. Ямар гоц хөлтөө. Эхний 20 минутанд дуурна хэрэг юм. Сята пашин хартнд бид пробаны содролтой үзсэн. Хинига Курбановыг шууд гүй амгалт руу оруулаад тэрдний Курбановын байрлалд тоглосон. Падконс шүү дээ тэгээд. Энэ хөлбөг гэдэг бол одоо ба тэр 11 он тоглодог. Чи үрдэн бол заар од ирсэн. Заар юу юм я? Я сакэр үгэй. Ит намгалж байна. За урдуу дамжуул. Хоёр. Мусас эргэл мэл сакэт ирсэн. За хошин Рюхэ тайсан. Миязаки хураад дамжуул 76-аар гой орж ирсэн дагуулаа мөрөс. Йохей. Рюхэ. Зүгдэр очсон. Оюулаа очсон. Фалкосын хүнд дамжуулдаг үед хамгаалагч ихээ бас урд гарууд идэж байсан. Хилдэ артнорт байна. За ховд ч өдөр дэрэн хожоож бас сонирхолтой тоглолтыг гаргаж шүүс. Duk, di sini sulit pindah ke area 3/3-nya. Bali. Нарта үлдсэн буцаад рүүхэ. За, шууд 16-аар хийлээ. За, шууд цаанаас мөнгө тоглолтод оруулъя. Шаардж байна. За хэдийгээр одоо ингээд гараар мөнгө барьж байгаа ч гэсэн хэрэв барьж байлаа. За энэ дэс Мизуки үгийн намжуулт дүлгүүн дээр яг ирсэн дээр дүлгүүн дээр чапат мгалэрган бола ка депан. Оо лаги биса ди брейк. Я иду диа. Глас лаг. Тороот бор оруулаад өгсөн рүүгээ ардаа үлдсэн мөнгө тэмрээд гадуур хийцаа. Зайндис рүүгийн намжуул ирсэн каалгаа явуулсан хөндлөлттэй байсан. Дахиад үү. Намжуул.
Рүүхээ дамжуулсан Кога. Чикос багийн менежерэр байна. За Рүүхээ араас орж ирээд тасалдсан товтхоонд явна да. Чансерик. Нармад урд байгаа. Я Рүүхээ гой өгсөн. Я Рүүхээ Кога дэрлээ зөцлөө. Я Рүүхээ дэр автаа таа. Урсан мөн бүгд буцаагаар фалтаас авсан. Яр юухээ орж ирэв хүн дээ. Үнэ нот юу тааж байгаа ч чадахгүй байгаа. Гур атхан цагаар зогслоо да. Сарын. Юугийн дамжуулыг дургуул болохоор оруулаад өгсөн. За, болонгийн цогт Найвлтай орж ирж байна. Бисэж Лайнс клуб эргээд. Эс Фалконч сүрд автаа орох боломжтой Рүүхээ, Рүүхээ эртнийг аргалсан. Канаан тогтч байгаа. За Рүүхээ, Рүүхээ, Рүүхээ дамжуулсан. Чадва ашиглаж чадгаа. Наах боломжтой гэж үзэж байгаа тоглолтуудаа л ирэн гарч чадгаа. За гараанд гараагүй үйдэн ч гэсэн сэлгэрээс орж ирэх одоо ихнийс тоглолтууд болоод байгаа. За Фалконс бүхтэйгээ Миязаки дээр алдаа гарсан. Би сүрд тоглоход Болгон эсэ фалкос гэдэг борсон төгөлдөө. За зүүн зүгээр яваад дамжуулт байа. Батлтнер ирсэн дээ. Миязаки. Бас. За дамжуулт хэслэгчлээ. Зүрөөд фалкос ингээд сүрд яа харья. Яс баг тоглож байгаа. Үдээс очихны цохор багтаа буцаад ирсэн. Ийг хавас юм боо. Атлаа. Сүүдөр багрч байгаа. Тэнтиг ятсан. Бод учраас энэ дээр хэл тоглох болох гэж байна. Риохэ! Lagi kali ini. Tiga orang tetap kosong. Stok itu tetap kosong.